Юу вэ? Аа? Яач очиж одоо? Яах вэ, яах вэ? Альбан үеийн хүүхдийн ааш арын шинг нь олохгүй, амттай юм дуурдахгүй. Яг яатсан юм бэ? Жинзийн үеийн аав байх чинь ямар хэцүү юм бэ? Яасан? Гэнэт яачав? Арай л эрт амьдралд хөл тавьчихаж байна. Хүүхдийн учрыг олохгүй. Өөрөө гүйц тоглож моглож те юм үзэж харж амжаагүй байхад одоо хүүхдээ яаж тоглуулах вэ энэ тэрээ мэдэхгүй шүү дээ. Яа, тэгээд байгаа маа. Тэгэн ч тэр ч бол тодорхой л доо. 4 хоногны дунд утас ширтэж зурагт үзэхээс өөр юу ч хийхгүй. Тоглуулъя гэхээр миний тоглоомыг ойлгохгүй байгаа юм уу? Эсвэл яг мэдэхгүй, би яг ойлгохгүй байна. Яаш тэ? Наа чи юу? Одоо YouTube-ээр ганцхан stream л үзэж байгаа шүү дээ тоглоом. Аа? Мэдэхгүй шүү дээ. Би тэр stream. Тэгээ чи компьютертэй ойр өссөн те хотын хүүхэд арай өөр. Би чинь хөдөө өссөн шүү дээ хамтаа те. Хотод орж ирээл тэгэл юу юугүй ажил төрөл гээл амьдрал ахуй гээл ийм арай л тэр амьдрал ахуй руу орчлоо. Чи л ойлгохгүй л дээ. Мань бүр арай гэж ойлгоод байгаа байхгүй. Би одоо юу шүү дээ багынхаа тоглоомнуудыг бүгдийг нь одоо өгч байгаа байхгүй. Би тэвэ гэж өгсөн. Бүр аймар гоё тугалга хайлуулад үс үсийн тоглол гэсэн чинь ойлгохгүй. Би бүр модон сэлэм хийж өгсөн. Тэгээд тулалт мололт энэ тэрэ гарч ингээд юм зохиж тоглол гэсэн чинь ойлгохгүй. Чиний үеийн миний үеийн тоглоомыг юу гэж надад чи ойлгож сонирхож чинь чи тэнийг юм ааш. Би бүр чавх хийж өгсөн гэж бодож байгаа. Ийм арга байна заяа. Гадуур харин чөлөөт цагаараа гадуур хамтдаа цагийг өнгөрөө гэх юм бол манайхан мэддэг нэг газар байна. Энэ сансрын ямар те. Энэ сансрын хажуу талын сансрын ямар. Тийм ээ. Нэг таван давхартны гоё газар байгаа. Таван давхарт юу үү? Яа нум сумаараа тоглоомын. Манай чамд бүр үзүүлээ гэж бодоодсон байхгүй. Зөв өнөөдөр ч манай дагаа авчих заа. Тэг хүүгээ аваад гараа даа. Өнөөдөр өөрсөө өөрөө явчих заа. Тэгэхээр жоохон үзэж хараа ойлго заяа. Тэгээ дараа нь хүүхдтэйгээ цуг яв за. Йоо хаана ирэх гээд чи энэ хараачтай анд аа? Пү. Аа гоё уустай андаа. Хүү юу. Одоо ээж хүүхдүүд бүгдээрээ ээж автах ийм газар цагийг өнгөрөөдөг болсон байхгүй шүү. Нөөс жоохон байхдаа л энийг нэг солонгос кинон дээр үздэг байсан шүү дээ. Харин тий. Хараач дандаа ээж автах цуг байгаа шүү дээ. Йоо. Тэгээ тоглож үзэх үү? Аа? Болох юм уу? Ганц зүг битүү тоглол. Тэгээ л та. Мань бүгдэнд тоглолцоо. Хүү тэгээ тоглоё. Нас хүргэж өглөө. Хой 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 хой. Тэнэг минь ээ. Наа чи 3 настай хүүхэд шүү дээ. Тэнэг юм чи. Яасан бэ? Жоохон хүүхэд нар ийм жоохон хүүхэд тоглож байгаа шүү дээ. За за. Аа жоохон хүүхэд гэсэн. Дараа нь хүүхдээ чи хүүхдээ тоглуулж шүү дээ чи. Одоо чи наадах шүү дээ тэр нэг хүслээр өөрийнхөө ингээ хүссэн мөнгөөр ингээ будан заяа. За. Тэнгүүтээ будангуутаа шууд наад чинь иш өөр амилчихна. Тэгээ амилаа эдтэй адилхан гэсэн яваад гэсэн үг байхгүй юу? Ийшээ ороод амилчих юм уу? Яг миний энэ будсан өнгөрөө юу? За ба ба мөн. Алло за ба. Яахгүй шүү дээ өө. За за тодорхой. Түрээс хойш баахан хүмүүс л аваад чи ерөөсөө авахгүй ямар азсан юм чи одоо. Тэгэхээр жоохон тоглож. Хөөе. Би чамайг дараа нь хүүхдтэйгээ тоглоорой гэсэн болохоос биш өөрөө ингэ тоглоо улаараа гэж хэлсэн юм уу? Гэхдээ яг хөө тэгээ хүүгээ авчир тоглуулна шүү дээ. Тоглоулна. Тоглохоос өмнө би бас нэг жоохон тоглоод авчир л дээ. Миний үед ямар ийм юм байсан биш үү? Тийм үстэй андаа. Тэ? Бас дутуугийн комплекс. За явъя. Дараа хүүхдтэйгээ тоглочих за. За. Тоглож. Явж за. Дараа хүүхдтэйгээ тоглочих за. За яв. За орчин үеийн хүүхдүүд гэж нэр үнэхээр азтай юм уу нэр ямар гоё юм бэ? Би энэ цаг үед төрсөн бол бас ингээл байна тоглоол гоё байхгүй. Тэгсэн бол юу хүүхэд аа? Чи бүгдэн дээр нь тоглосон биз дээ. Одоо болоо өстэй юу гэдэг юм тийм үү? Үгүй яах вэ бүгдэн дээр нь тоглосон ч гэсэн дахиад жоохон тогломоор л байсан шүү дээ. Аймар гоё юм шүү дээ. Би миний үед ийм юм байсан биш үү тийм. Ханаагүй мүү? Ханахгүй нүү ерөөсөө. Одоо би жоохон л Мань яа. Тэгвэл бүр гоё юм үзүүлэх юм уу? Бүр гоё гэж энэнээс гоё тоглоом. Энэс бүр аймар юм байна заяа. Ямар? Робот надад. Робот. Тийм. Манайхсаа жоохон байхад нэг робот үздэг байсан шүү дээ. Чи өөрөө роботын дотор орно явцтай. Би роботын дотор орох юм. Тийм, үзэх үү? Хүшээ үзье л та. Хаана яанда? Үзэх үү? Хаана? Яа. Манай дагаа явцаа. Хаашаа юм бэ? Яа зүгээр яв. Яв. Юу? Сайн байна уу? Йоо энэ гадаадд байгаа юм шиг ямар гоё юм те. Гоё устай. За нөгөө робот нь хаана? Тийш. Тийш юм уу? За хаана? Цаа чинь байгаа. За. Йоо. Ийм рүү. Аа цааш. Яваарай яваарай яваарай. Йоо тэгээс. Бараа ирлээ. Фу. Оо, Transformers. Юу буу муу гар мар ёо. Гоё өстэй. Янз биш тэ хөөе. Үзэх юм уу? Тэгэл та. Одоо хамаагүй юм уу? Дуртай дээр нь суу заа юу. Гоё юм уу? А? Амар байгаа сте наача. Йоо, яг жинхэнээсээ роботын дотроос ийм л байдаг байх та. Йоо энэ бүр. Оо, Манайсын үед ийм юм байсан бол те. Йоо. Жинхэнэ өдөр шөнөгүй тоглоод салахгүй байхгүй. Ээж аавыг бол яг зүгээр байсан тий. Йоо, гоё наа гоё энэ бүр. Бөөгнөр өстэй ингээд бөөгнөрөөд ингээд. Харин. Нөө оц моц оролдож гэр орондоо ичиж байхаар ингээд. Тэгээ одоо үе хүүхдүүд гэж нар. Харин. Би бүр аав гэдгээ ч мартацаа. Одоо хүүгээ авчирч тоглуулж яа өө. Тэг. Тэг тий. Маргааш хүүгээ авчирч тоглуулъя. Йоо. Энэ бүр солиот солиот янз. Явах уу? Явъя та. Одоо болсон мэт. Болоо болсон. Одоо хансан мэт. Өдөржингөө чамайг эрхлүүллээ шүү дээ. За баярлалаа баярлалаа. Өш. Тэгэхээр нэг тоглолч. За буцаад. За хүүтэйг эрсэл тоглох..